нэг нөгөө хэлэхэд Монгол ардын нам ял бол Монголын ард түмэн ялагдана. Зохион байгуулалттай гимт бүлэг шиг, гимт хэргийн маш том бүлэг шиг ажиллаж байгаа Монгол ардын нам ял бол ажилгүйд ядуурл үний хөөрөг дахиад 4 жил үргэлжилнэ. Энэ сонгуулаар энэ бол баярын өдөр. Хариуцлага тооцож дүн тавих өдөр. Энэ өдөр ховсдуулж хэдэн төгөргөнд хууртагдж саналаа ардын намд өгвөл дахиад 8 жилийн зовлонг 4 жил сунгаж байгаа гэсэн үг. Бид гаслаа гонгноод ямарч нэмэргүй гэсэн үг. Энийг олон олон хүнд тайлбарлаж гуйж учирлуулж өгөөсэй гэж бодож байна. Тэр ардын намын зохион байгуулалттай гэмт хэрэг гэж байгаа шүү дээ. Нүүрсний хулгай бол зохион байгуулалттай гэмт хэрэг. Сицилийн мавч энд одоо атаархан. Сая сая тон баялаг хилээр зүгээр л хил гайд нэвт гарна гэдэг бол зохион байгуулалттай гэмт хэрэг. Ногоон автобусны гэмт хэрэг бол зохион байгуулалттай. Мафи гэсэн үг. Улс төрч хулгай цоёр нийлэх юм бол мафи гэж нэрлэдэг байхгүй юу? Италиуд одоо монголчуудад атаархаж байгаа байхаа. Гайхаж байгаа. Ямар гоё хулгай идэм бэ. Ардын намд одоо сэг тавих цаг болсон. Энийг л бид хэлэх гэж ирлээ. Сонгууль эхлэхээр би их таашаачтай. Яагаад гэвэл ухаантай сайхан сэтгэлтэй та нарт минь одоо бүх шийдвэр гарна. Сонгууль дууслаа миний ажил эхэлдэг, тэмцдэг. Би 20 жил дайны байдлаар тэмцчихэв. 34-т өлсгөлн зарлж ирсэн одоо 50 гарчаад өлсгөлн зарлаа явж байна. Яг сонгууль эхлэхэд бол би амглан болдог. Одоо бол миний улс төр энэ яг энэ сонгуулийн үр хийдэг. Хоёрхан зүйл хэлье. Ахан дүүсээ бид юс энэ сайхан баг сонгуульд орхосоо илүү ардын намын буйнаар ажилгүй ядуу орлогогүй үнийн хөргөлд дээрлэхүүлж байгаа ард иргэд бид бүгдөө хамтдаа энэ сонгуульд оролцож байгаа шүү. Та бүхэн бидэнд саналаа өгөөд цаад утгаараа энэ төсвийн хулгайг ард иргэдээр ярьдаг болёо гэж саналаа өгч байгаа юм. Тендрийг ардын намын хулгайч нар авахгүй ш айлгар руу оруулдаг болгоё гэж саналаа өгч байгаа юм. Хамгийн гол нь малын гаралтай түүхэн эдийг технологи шингээж экспортонд гаргаж олон олон ядарсан ажилгүй залуучуудаа нуруугийн тэнийлгийн олон олон ажилгүй улсуудыг дэтгүрээрээ амдруулж яваа ахмадуудынхаа нурууг тэнийлгийа. Сүмөөрө хамтдаа сонгууль идэвхтэй оролцъё.